За манай статистикийн салбарт бол бас бодит өөрчлөлтүүд гарч байгаа. Энд ажиллаж байгаа хүмүүсийн хийж ажиллаж байгаа санаачж байгаа зүйлийг бол бид нар бас үнэлж байна, харж байгаа. Гэхдээ одоо статистикийн салбарт бол тоо гаргахтаа заавал одоо тайлбартай шинжилгээтэй гаргаж ивэл одоо бас зөвтэй гэж ингэж үзэж байгаа. Тоогоо батлах хэрэгтэй. Бас шийдэх арга замаа гаргадаг. Ийм байвал зүгээр. Тэгэхээр яг нэг үе бол ажлыг бол хүний хүчээр хийдэг бас хүний тоогоор хийдэг бас. Одоо бол шинжлэх ухааны технологи олд 21-р зуунд амьдарч байна. Энэ мэдээллийн технологи, хиймэл оюун ухаан гэдэг маш их одоо эргэж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр статистикийн салбарт дэлхийн нийтэд энэ 21-р зуунд хамгийн дэвшил технологиуд юу байна? Энийг нэвтрүүлэх. Энийг нэвтрүүлэх одоо төрийн бодлогоор дэмж туслах ийм шаардлага бол байна гэж ингэж би үзэж байгаа. Энэ сая миний асуугаад байгаа бодит орлогын өсөлт гэдэг нь бол юу гэхээр иргэн одоо тэр өрхгэр дээр одоо ирж байгаа энэ орлогын өсөлтийг л яриад байгаа юм л да. Бид нар бол юу гэхээр Монгол Улсын төсөв 11 их наяд зарлаг нь 13 их наяд гэж одоо их наяд гэдэг л их том нэг юм айлт гэж нэ ч одоо тоо байгаа. Ийм том том тоо яриад байгаа. Яг бодит байдал дээр бол юу гэхээр нийт орлогын хэмжээ нэмэгдээд байгаа болооч иргэд аж ахуй нэг тий иргэд аж ахуй нэг жий иргэдийн орлого аж ахуй нэг жий хуримтлал байгаас байхгүй болчиход байгаа юм л доо. Тэгээ энэ юу гэхээр нөгөө бас нэг элдэг штэ нөгөө төсбэд лайф гэдэг хоёр хурдтай амьдрал гэдэг тийм ээ. Нэг хэсэг нь бол маш их одоо хурдтай орлого олоод ингэж амьдэр одоо хүн амын цөөхөн хэсэг. Нэг хэсэг нь амьдралын хүн амын ихэнх хэсэг нь бол ядуураад байдаг. Ядуурлын төвшин бол ерөөсө буурахгүй бол Монгол улс. Монголоос маш их олон хүмүүс гадаг шахарч амьдарч цалин бага байгаад байдаг. Өрийн одоо хүмүүс хоорондоо өрийн одоо тийм шүлжээнд орцсон. Аж ахуй нэгжүүд банкнд өртөө. Эдийн засгийн хэрэгсээ тийм бодит өөрчлөлт гарахгүй байгаад байгаа юм л та. Тэгэхээр энэ бол юу гэхээр нөгөө бодлого нь буруу байгаа учраас энэ бая ядуугийн ялгаа ихсэж энэ орлогын хуваарлалт бол буруу байна гэсэн юм одоо зүйлийг ярьж байгаа. Тэгээд орлогын хуваарлт нь буруу байгаа учраас ядуурлыг гаруулаад байгаа юм л та. Тийм учраас энэ орлогын хуваарлтыг зөв болгох эдийн засгийн загвар гэж яриад байгаа энэ юмнуудыг одоо зөв болгоход одоо манай статистикийн байгууллагын гаргаж байгаа одоо тоо их чухал өрхтэй. Түүнээс их загварыг бол статистик болон гаргана гэж байна. Загвар гаргахад туслах ёстой. Суурийг одоо бэлдэж өгөх ёстой гэсэн ийм утгаар хэлээд байгаа юм л да. Энэ зөвөр ингээд үзээд байхаар бид нэр их дэндүү ба гаргах хэмжээг дэндүү их оройтч аваад байдаг байхгүй. Бүх юм өнгөрсөн хойно гарах хэмжээ. Энэ бол юу гэхээр на статистик уншдаггүй. Энэ улс төрчд нэг хэлсэн үг байдаг шүү дээ. Нөгөө статистик уншдаггүй мах рейтинг уншчихэ гэж. Одоо бол юу гэхээр энэ удирдлагч нар ажил ашиж байгаа хүмүүс бол рейтинг уншихаас гадна статистикийг сайн уншиж байгаа хэрэгтэй. Статистик уншиж байгаа статистикийн одоо тэр утга агуулга хүнд өгөөж нэг сайн байх хэрэгтэй. Тийм учраас манай статистикийн байгууллага та бүгд их ойлгомжтой шинжилгээтэй саналтай ингэж гарч байвал одоо их зүгээр ээ гэж. Энэ Монголын эдийн засгт бол одоо өөрөөр хэлбэл Монголын санхүүгийн зах зээл дээр бол үнэхээр хүндрэл хямрал одоо бас маш их байна л да. Тэгээ энийг бол бид нэр цаашдаа яг үгээр зах зээл өөрөө биш төрийн оновчтой зохицуулалтаар шийдэнэ. Төрийн оновчтой зохицуулалтыг гаргаж ир шийдэхт бол манай статистик юм байгуулга энэ одоо гаргаж байгаа судалгаандаар үндэслэж одоо гарганаа. Ийм учраас та бүгд одоо гаргаж байгаа мэдээллийн чанарыг сайжруулах. Өнөөдрийн одоо энэ явагдаад байгаа арга хэмжээ ер нь эдийн засгад ямар өрөөгөөчтэй байна. Энэ талаас нь олон талаас нь харж одоо удирдахч энэ өндөрөх шийдвэр гаргадаг хүмүүс шийдвэр гаргахад нь туслах зорилгоо гаргаж явах.
За, ингээм